Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Батболор ах мөн үү? Боо. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Аа, өдөр дажгүй дажгүй. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Аа, тантай 4 сарын сүүлээс холбогдох гэсээр байгаад өнөөдөр ийнхүү холбогдож байгаа юм аа. Аа, энэ өмнө таньдаа бас хэдий өнгөрсөн ч гэсэн төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад ахдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд таны хайрт дүү Болор Туулаас нь мэндчилгээ илгээсэн байсан юм аа. Аа, дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Болоо, болон. За, тэгвэл дамжуулж өгье таньдаа. Энэ өмнө хайртай ахдаа энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргье. Хэдий өнгөрсөн ч гэсэн ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг таньдаа хүргэж байна. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад нөмөртэй, цэлмэг тэнгэр мэлтийх шиг цайлган цагаахан сэтгэлтэй ахдаа хязгааргүй хайртай шүү. Ахаараа үргэлж бахархаж ийм сайхан ахтайдаа бас дүү нь үнэхээр их баяртай явдаг юм аа. Дэлгэж барьсан хадаг шиг дээдлэн хайрлах ах минь дэндүү хайраар өсгөсөн дэлхийд ховорхон ахдаа эрүүл энхэн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье, ахдаа хайртай шүү гээд дуучин Жавхлангийн дуулсан хүний дээд ах минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. За, тэгэхээр бид дөнгөж сая хайртай ахаа Батболордоо зориулаад хайрт дүү Болор Туулаас нэлгээсэн мэндчилгээг хүргэж дууслаа. Зэрэгэд Батболор ахтайгаа холбогдъё байна уу? Байна. За, бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болоо. За, баярлалаа дүүдээ, хайртай шүү гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За.